Эрх хүний төсвийн 2-р хилэлцүүлэг эд дундаа явж байгаа. Энэ үед төсвийн орлого зарлага хөрөнгө оруулалтыг тойрсон эргэлзээ анхаарал татаж байна. За ялангуяа эрхчил 36.7 сая тонн нүрс олборлож 18 их найд төгрөгийн орлого олно гэж төлөвлөсөн нь хэтэрхий өөдрөг төсөөлөл гэсэн шүүмжлэл дагуулж байна. За мөн аудитын дүгнэлтээр төсвийн зарим хөрөнгө оруулалт нь зардал нэмсэн үр ашиггүй гэсэн тооцоо гарсныг анхааруулжээ. За энэ асуудлаар Улсын их хурлын эдийн засгийн байнгын хорооны дарга Гамбатраас тодорхойлсон юм а. Тэгэхээр засгийн газраас оруулж ирсэн төсвийн тооцоон дээр бас эргэж харах зүйлүүд байна гэдгийг гишүүдийн зүгээс сануулж байгаа. Тэгвэл та эдийн засгийн байнгын хорооны даргын хувьд ялангуяа тэр аудитын зүгээс өгсөн дүгнэлтийг ер нь одоо хүлээж авах боломж байна уу, үгүй гэдэг дээр ер нь ямар байр суурьтай байна? Яг жил ингээд аудит дүгнэлт гаргадаг төсөв дээр тий. Тэгээд аудит бол одоо энэ зүйлүүд болохгүй байна. Энэ зүйлүүд дээр анхаараараа ялангуяа төрийн өмчит үйлдвэрүүдийн газрууд тэрний одоо эсвэл хөрөнгө оруулалтын энэ зардлын хөрөнгө оруулалт байна шүү дээ. Одоо хөрөнгө оруулалтын зардлын одоо буцаад одоо төсөв одоо дарамт болох зарлууд дээр аудит дүгнэлт өгсөн л дээ. Одоо эргүүлээд уншихад бол тэгээ энэнийхээ араас би бол дээр аудитыг зөв дүгнэлт өгсөн байна. Тэгээ энэнийхээ араас одоо аудит бас ажилласаа хилдэг ярьдаг байгаасаа гэж үзэж байгаа. Зүгээр хоёр дахь асуудлыг задлаад хэлэхэд бол хөрөнгө оруулалтын зардал гэхлээр л буцаад нөгөө нэг одоо зүгээр нэг басин гэдэг юм уу одоо спорт сургалтын төв гэдэг юм уу те эсвэл одоо нэг тийм иргэний танхимч гэдэг юм уу за яг сургалц цэцэрлэгийн орхи гэж бодход тэр буцаад тэр чинь нөгөө олон хүн ажилуулна тэгээ нөгөөдхийг дулаан цахилгааны шийдэн буцаад нөгөө төсөв өөрөө дараа жилийнхаа урсгал зардлыг тэр хөрөнгө оруулалтын зардал нэмээд байгаа байхгүй юу. Тэгэхээр зөвхөн хөрөнгө оруулалтын зардал гэдэг бол буцаад төсөв дээр дарамт үүсгэдэггүй байх ёстой гэдэг байр суурь миний байрдаг байр суурь аудитын байр суурь хоёр нэг байсан учраас тэрэн дээр санал гаргасан гэсэн үг. Тийм. Ерөн зүгээр яг эргэж харах ч гэдэг юм уу хэмнэж болох одоо тийм 62 төсөл арга хэмжээ байна гэсэн юм бас санал явж ийл л дээ. Энд дээр ерөн зүгээр нэг удаадаа тавьчих боломж байгаа юу гэдэггүй гэдэг дээр гишүүд юу гэж харж байна. Тэгээд зөв нэг ингээ өглөөргаар нь хэлэхэд бол шууд таны асуултанд хариулахгүй гар жоохон төөрөөд юм өглөөргаар нь хэлэхэд бол та Монгол улсад бол мөнгө байгаа та. Мөнгө бол байгаа юм тий одоо эдийн засаг бол одоо 50 их найд ч одоо нэг 47 43 их найдаа хавцаа байгаа шүү дээ. Тэгэхээр чинь Монгол улсад бол нэлийн мөнгө бол байна гэсэн үг. Дэвчих боломжтой юмыг одоо аюуд гэн тий одоо магистрат төгсцөөний сул тал нь одоо тэнд ажил хийсэн гэж харагдаж штэ тэгжиж одоо сонго одоо нөгөө өөрийнх нь амлаж исэн зүйлүүд явна. А энэ бол Баянгол дээр ч гэсэн бас байгаа миний тойрог дээр. Тэгэхээр энэ бүх зүйлээс одоо ангиж ярах одоо гол асуудал бол ядаж тал одоо тогтолцоогоо гэдэг юм профессионал болгодог. Одоо энэ өнөөдрийн бас одоо та анзаарсан бол өнөөдрийн хилцэж байгаа энэ эдийн засгийн хөгжлийн хям гэдэг асуудлыг би бас зөвхөн төрсвийн мөнгөтэй болоод сангийн амт олж хотгомарк бол санагддаг юм л та. Тэгээд сангийн ам одоо энэ нэлээ улс төржилтэл дотор байдаг юм. Тэгэхээр өнөөдөр ингээд явж ирсэн замыг харахаар бол сангийн ам бол яг урт хугацааны экспортын болоод томоохон төсөл хөтөлбөрүүд рүү бол анхаарч чадахгүй байна. Тэгэхээр эдийн засгийн хөгжлийн амыг одоо тэн зээл тусламжийн асуудлуудын шууд сангийн ам шийдэн гэхэлэр эдийн засгийн хөгжлийн ам өөрөө одоо бодлого гаргаад энд тийм үйлдвэр хэрэгтэй, энд ийм төсөл хэрэгтэй, тэр аймагт ийм төсөл, ийм одоо том төсөл хэрэгтэй байна. Одоо энэ аймагт одоо экспортын чиглэлсэн ийм үйлдвэр байрна гэд төлөвлөгөө гаргах яа гэж бат. Тэ би яг зөв эдийн засгийн талаас нь хэлээ, тэ. Гэтэл хэрэгжүүлэх одоо мөнгө шийдэж байгаа асуудал нь сангийн яамдар байгаа учраас энэ яамны бодлогыг бас үл тоосон, үл ошоосон. Сайд нар одоо нэг яг хүн ярьж л байдгийн гэдэг утгаар нь асуудал тандах. Тэ өнөөдрийн байгаа байдал урагшлахгүй байх ийм эрсдэл байна гэж би бол харж байгаа. Тэгэхээр эрэгчлэл бол одоо урд хожид байгаагүй их хэмжээний орлого олноо. Өөрөөр хэлбэл 18 их найт төрний орлого олно гэж тооцсон нь хэтэрхий хөөсөрсөн тооцоо юм биш үү гэдэг дээр бол эргэлзээ байна. Энд дэр гişүүд юу нэг орлого зарлагаа эргэж тооцох тал дээр засгийн газарт юу нэг сануулсан нь. Харин ч би зүгээр эдийн засгийн байнгын хороонд дарахын хувьд бол их өөдрөг төсөөлөх ёстой гэж үздэг. Эдийн засгийн байнгын хороо эдийн засгийг хомин гэдэг дээр бол уучлаарай. Дэмжихгүй шүү дээ. Эдийн засгийг бол өсгөн одоо дээшлүүлнэ, ард иргэдийн орлогыг нэмнэ,
татвар дээр нөхдөө түүнийг дэвшүүлнэ гэдэг энэ зарчим дээр эдийн засгийн байнгын ороо байна. Гэтэл биелэгдэшгүй төлөвлөгөө тавих нь эргээд нөгөөдхөө дахиад засахаас аргагүй байдал үүсгэдэг шүү дээ. Тэгэхээр ирэх жил бол цар тахлын нөхцөл байдал үргэлжлэн ялангуяа тэр 36.7 сая тонн нүүрс экспортлно гэдэг бол энэ хөл хорионы үед ч гэсэн бас эргэлзээтэй санагдаад байна л та. Яг гол асуудал бол урсгал зардлын хід өсөлтөнд байгаа байхгүй юу? Зардлаа эхлээд тавьчаад тэгээ зардалтай дамжуулахад орлого тавьчаад байгаа юм л та. Хатуухан хэлэхэд бол энэ буруу. Тэгэхээр төсийн алдагдлагч гэсэн бас 5.1 хувиар тооцоод оруулж ирсэн байна л да. Тэгэхээр энэ байнга л одоо алдагдлалтай төсөв батлаад байгаа нь энэ хэр зэрэг одоо бас эдийн засгийн өсөлтөд нөлөөлөх вэ гэдэг юм эргэлзээ байна. Энд дээр та эдийн засгийн байнгын дарганы хувьд ер нь энэ алдагдлыг бууруулах боломж байгаа гэж харж байна уу? Одоо ялангуяа гадаадас одоо тий гаднаас одоо өндөр хүүтэй яг өндөр хүүтэй гэдэг үгэн дээр хүмүүс бас эмзэглэж магадгүй. Зээл тусламж аваад төсвийн алдагдлыг хаана гэдэг бол ирээдүгөөсөө бид тодорхой улгаалж байгаа л гэсэн үг тий. Ирээдүйдээ одоо өв заламжлуулсан маягаар үрүүлдэй чинь гэсэн үг. Харин энийг бол шийдэх аргач л бас би бол дотоод бонд гаргаа гэж одоо сангийн яамд бол байнга л хэлж байгаа юм. Тэгэхээр яг хууны дарамт ирдэг эсвэл одоо банкнууд бас одоо эдийн засгийг дэмжихгүй зээл өгөхгүй одоо шууд засгийн газрын бонд аваад одоо энэ асуудал нь эдийн засаг руу сөрөг нөлөө үзүүлдэг ч гэдэм юм. Тэгээд ер нь гэхдээ босоод дэлхийн бос улсыг харж яхад бол дотоодын бонд бол тодорхой одоо асуудлуудыг хөрөнгө ялангуяа хөрөнгө оруулалт асуудлуудыг шийдэж байгаа. Гэхдээ томоохон хөгжингүй асууд бас алдагдaltaй баталдаг юм л да. Гэхдээ бид бол одоо тийм олон хүн амтаа биш те. Одоо гадны дотны бодлогоуд их ойлгомжтой. Ийм байдаг болсон үед бол хүнжлийнхаа хэрээр хөлөөж гин гэдэг маань юу хэлж байгаа вэ гэвэл олсон орлогондоо тааруулж зардал гаргахыг л хэлж байгаа хгүй. Тэгвэл олсон орлогоос илүү зардал гаргадаг. Тэр нь тэгээд ирээдүйд ингээл өөрөө болоод яваад идэг энэ асуудал бол байж болохгүй л те.